Найти дахиад баахан эмот бичих юм. Эможи. Эмот биш бүр эможи бичих юм бол Найт ботос та юм авна штэ. Торт авч идээд боллогдоор шинэ үзэгч юм яг. Шиш, thank you son. 69,696 байсан уу? Thank you, thank you, thanks for the donation, thank you son. Надад нөгөө нэг би чихвчээ зүгөө байсан болохоор оо шишин сонсогдог гэж танаа сонсогдсон уу? Танаас түр нэг аудио сонсогдож байгаа зүтэй. Thank you son. Thank you Myugi. Яан дээр эвгүй тоогоор хийж байна. Сонсогдохгүй байна. Дуу явахгүй юм уу? Оо, энэ яадаг юм? Ши шалгу те. Ото хаах. Яц юм бол. Оо, ши. 30,000 торт авч идэрэй. Yay, nice гэнэ. Юу болоод байгаа бэ? Яасан өнөөдөр чинь ядаг хур бороотой өдөр вэ? Donation alert scam. Ий яа дурахгүй. Сая тэгтээ ядаж чийшгэж дуурсан уу? Одоо болж гинэ үү? За, уушлаарай Миягүй. Авши. Миюги. Миюги. Ника special дээр ийсэн. Одоо энэ дундаас танилцуулж болохоор яг үргэ харуулчихмаар юм гэвэл маавас сайн. My pink mouse. Би нэг юм амууха барьад нүггүй. Оо шиш. Шиш, thank you son. Жарисын 696 алертиг дахиж дуугармаар санагдав гинэ. Holy shit, thank you son. Thanks for the donation. Myugi cha. Азав Миюгигийн нэрийг амар нарийнхаа балаар хэлж үзүүлэн л да. Миюги-чан. Тэтгэн үү? Адав би нэрээ түрүүн нэг юм хэлэхэд мартчихжээ. Sorry, намайг уучлаарай. Манай donation alert биш үү? Босс баяжих нь баггүй томрохон тодорхой. Юу эдээ болоод байгаа юм уу? Thank you. Thanks for the donation. Одоо хаах. What's happening? I'm rich. Одоо хаах. Би нөө нэг Миюгиг нөө дахиад явуулцгаа гэж удааг байхгүй юу? Тэгээд нөө нэг хэрэг ингээд гүлгэнийхэн утхыг монгол хэлээр гэдэг штэ нөө кирилл үсгээр бичих юм бол манай донэшн алерт ярддаг. Намаг загиндаг байгаа шүү. Намаг ингээд загинамар байгаа мэйга үг мүг биш тийшэлүүл ингээд өө мөө хичээлээ хийгээч мийгээч тэр гэж хэлж мэлэх юм бол донэшнийхэн утган дээр монголоор бичиж байгаа гот алерт намаг загина гэсэн үг байхгүй юу? Тэгэж бас надтай conversation хийж болно. Дэнэс нь баар хийжтэй. Хэрди? Босс төрүүлээд яриулж үзсэн. Thank you, thank you. Thanks. Thanks BolorErdene. Thank you Myugi. Thanks for the donation. Чи сая бол алерт дуугарсан биз дээ, тэ? Дуун бол явсан биз дээ, тэ? Яа. Өнөөдөр чи яадаг өдөр вэ? Ясан сайхан эхэлж байгаа өдөр вэ? Оо шиш. Байлтмар байгаа юм уу? Oh my god. Байлтмар байгаа юм уу? Миюги гинэ. OMG. I'm rich. I'm rich. Чинхнээс торт авчид нэ би. Юу болоод энэ? Хал зүзэч бэлтэл дөө. За яах вэ? Яах гэж тийж хүмүүс шахаж дээ. Яах гэж байгаа? Өөртөө л мэдэг гэсэн. Заца. Хөөе, тэгтээ өнөөдөр юу гоё өдөр вэ? Юу гоё? Аа, бороо ороод байна. Боссын төрсөн өдөр харин тий. Байлтад барах хүн байгаа мó тоо намайг уу. Дөнөө сон. Боссыг ичээ. Яа. Байлтахгүй айцлаа юу? Мөнгөөр бороо ороод хараа. Мөнгөөр бороо ороод идэг. Би ч одоо энэгээрээ бараг би цацх юм шүү юу? Миюги хайр хайр. Thank you Миюги. Оо ши. Нахиж үзүүлв. Хм.
нэр нэгчдэг шүү. Thank you. Юу болоод байгаа юм бэ? Thank you Myugi, thank you. Одоо нэгэлт гэсэн хүнд зориулаа үг нэ. Өнөөдөр яг яадаг өдөр вэ? Myugi банк дээр имцдэг юм уу юу? Би танаас хэлдэг шүү юм. Донэшн мөнэс нь хийдэг хүн ч байх уу? Хийж мэж байгаа хүнээс чи юу хийдэг, ямар ажил хийдэг мэд юм гэж битээ асууж ямар бүдүүлэх штэ. Юу нэг нэг тиймэрхүү юмд нь оролцох ойлцолдог л Монгол хөгжин дээ. Myugi ч стримерүүдийн дэдэ болж энэ юу? Thank you, thank you, thanks. BolorErdene Myugi ааш, thank you. Өнөөдөр стримиг амар гоё. Наадам болж байгаа юм шиг ихлүүллээ. Өнөөдөр чинь бидний наадмын өдөр юм биш. Бөөрийнх нь хуушур идэх юмсан. Аа, за одоо болж байна. 300 мянга бэлт төгч юм билүү гэнэ. Ай. Хөй. Элертэн дуурсангүй дээ. Ни ямар эвгүй вэ ээ чи та энийг боо юм болоод байгаа ч чинь энэ алерт. Бэ чи та. Би нэр ресент алерт дарж үзэж хэдэ. Оо ши. Holy shit. Бэлтэг чим бэл энэ хин нь вэ? Oh my god, юу болоод байгаа вэ? What the fuck? Үгээр бэлтэг чим бэл үгээр 300 мянга болор ирдэн юм байна. Би дансын хамгийн аппликейшнэр ороо харчлаа. Thank you Bolor Erdene-сан. Thanks for the 300k. Ариа бол. Like make дарцгаж гараад байгаа. Мишель бүр аашмут болсон шүү дээ. Байхгүй байж гад ороод ирсэн чинь. Oh my god. Гид би амар баян болчлоо. Одоо энэ мөнгөө шүү дээ. Хэдүүлээ идэж уух юм дийг өрөхгүй заяа ингэ. Торт морт авч идэхгүй за. Яг үндэ намайг торт авч идэрэй гэж өгсөн л дөө. Гэхдээ торт морт авч идэхгүй за. Инүүгээрээ хідүүлээ. Гол нээж аваад одоо энэ мөнгөө оруулаад гэсэн үг шүү дээ. Жишээлбэл ямар нэгэн байдлаар 1 саяын чимээ гол нээхэд саяны мөнгөө оруулаад тэн дээрээс босгож аваад хідүүлээ гоё юм аван за. Хэрэгтэй юм аван за ёо. Окей. Заачла. 5-аруу хөрөнгө. 5-аруу. Let's go. Ата бай юм чам. 100 200 300 мянга гэдэг дээ аахгүй харин тийм энэ чинь 5-аар 20 биш аахгүй юу? Ата ин чигэд маний гинжин лил төгөөтэй. Ялагдчих үзээгүй байгаа шүү. Чимхэт гэдэг. Гэ зүгээр ээ. Камерт авахгүй наа чимхэтээ. Аа юм сэрүүн байна. Одоо хаах. OMG. Thank you son. Thank you my two sons. Нара. Манай муур хүртэл юу болоод байна? Али би оролцоогоо өрөөд ирсэн аа чинь. Хөөе нара. Хойлоо байцсан. Үштер бит хоёр ингэ ядуу цаасан хайрцагт амьдэрдэг гэж стримэн дээр ярьж байсан аахгүй юу? Манай муур гэр харантай болох юм байна тийм ээ. А хоёр агаад баярлаа гэж хэлэх юм уу? Намаг бол зайл гэж байна. Хэлэх юм уу? Шиш, thank you son. What the fuck? Юугэ чич. Үнэхээр илүү юм аа юу? Хөө ингэж ясааж болохгүй, ингэж болохгүй шүү. Зүгээр л гоё. Гэхдээ амстил сонсохыг 5-20,000 За өнөөдөр бүгдээрээ нялга байцсных. Би саналаараа бооч яа бас юм гээм их хүчтэй шинэ гүшүүнтэй болж байгаа баяртай байна амжилт. Thank you, thank you. Thank you. Өнөөдрийн миний өдөр бүр үнхээр гоё эхэлчихэна. Өнөөдрийн миний стрим бүр үнхээр гоё эхэлчихэна. I'm so happy.
би амар this shit always happen to me гэ миний яг үндэ гитс өвтсөн байсан баггүй юу? Оо ши. Би бас юугаараа дутхан мэн дэ үри би. Минтэйгээ дөнес нь бүр татаж байна. Thank you, thank you, Mindy. Thank you. Хөрхөн байна, хөрхөн байна, Mindy. Thank you, thank you.